Гэр хорооллын иргэдийн амьдрах орчныг нөхцөлийг сайжруулах чиглэлд хэрэгжүүлж байгаа шинэ дэд төв төслийн хүрээнд зарим мэрэгжлийн сургуулийн оюутан залуус багш нарыг мэрэгшүүлэх мэдээлэл түгээх санал солилцох сургалтыг өнөөдөр зохион байгуулжээ. Сургалтын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр буюу шинэ дэд төв төсөл хүрээ архитектур төрийн бас байгууллага New Urbanism хязгаарлагдмал хөвцөт компани, Архитем хязгаарлагдмал хөвцөт компани шинжилгээ ухааны технологийн сургуулиас хамтран хэрэгжүүлж байгаа юм байна. Тэдний сургалтын зорилго нь шинэ дэд төв төслийн хүрээнд залуу архитектор оюутнуудын нийгмийн оролцоо хөгжлийг дэмжиж, гэр суурьшлийн амьдрах орчныг сайжруулах, хөгжүүлэх арга зам шийдлийг тодорхойлоход санал боловсруулахад чиглэгдэж байгаа юм байна. Сургалтын залуу багш нараас гадна оюутан залуус оролцож байна. Урд нь бол бид нар бол зөвхөн Улаанбаатар хотын хэсэгчлсийн ерөнхий төлөвлөгөө болон 2020-2030 оны одоо хөгжлийн хандлага 2040 оны ерөнхий консенсус 25 засгийн газрын одоо том хөтөлбөрүүдэд зөвхөн одоо саасан дээр онлайн юм судалгааны ажил хийдэг байсан бол одоо бол бодит байдал дээр онлайн практик дээр яаж хэрэгжүүлж болох вэ гэдэг судалгааны үр дүн энд дэд одоо бүтцийн хөгжил гэр хорооллын хөрөнгө оруулалтыг дэмжих одоо хөтөлбөртэй цуг энэ төсөлд оролцох болсон доо их баяртай байна. Энэ бол анхны эхлэл. Маш одоо судалгааны том ажил санаа байна. За ер нь залуу архитекторийн хувьд за мөн залуу юм салбарын мэрэгчлэн судлаачийн хувьд бол за манай юм багийн залуучууд за мөн мэрэгжлийн хүрээний залуу архитектортой ярилцаад нэгдүгээрт энэ Улаанбаатар хотын гэр суурьшилдах энэ амьдрах орчны асуудал одоо залуучуудын оролцоог ер нь гэдэг бол тэмжээ. За энэ хүрээнд ерөнхийдөө мэрэгжил залуу залуучуудын ер нь ур чадварыг бас ерөнхийдөө дээшлүүлэх гэсэн ерөнхий зорилго бас тавьсан. За энэ хүрээндээ бас мөн холбогдох судлаач төрийн бас байгууллага за мөн хувийн аж ахуй нэгж байгууллагатай ингээд холбогдоод энэ үйл ажиллагааг ингээд зохион байгуулж байна. За энэ үйл ажиллагаанд маань шинжилгээ ухааны технологийн сургуулийн оюутнууд, за хүрээ дээд сургуулийн оюутнууд, за их засаг их сургуулийн архитектур хэрэгжлэр суралцдаг юм оюутнууд ер нь оролцож байгаа. За ихэвчлэн 4-4 курс, 3-4 курс юм. За ирээдүйн залуу архитекторууд ер нь оролцож байгаа юм нэлен тийм онцлогтой байна. За дээрэс нь нэмээд энд мэрэгжлийн байгууллагууд бас энэ оюутнуудад туслаж энэ орчин дээр нь бас ингэж бааз сур гаргаж өгч байгаа нь бас их тийм давуу тал болгож байна л доо. Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөрийн төсөл нь Азийн хөгжлийн банк, Европын хөрөнгө оруулалтын банк, нийслэлийн төсвийн санхүүжилтээр нийт 9 жилийн хугацаанд хэрэгжих төсөл юм. Төслийн 1-р үе шат 73% хэрэгжиж байгаа бол 2-р үе шатанд газар шүлэлтийн ажлууд хийгдэж, иргэдэд танилцуулах ажил явагдаж байна. Харин 3-р үе шатанд техник эдийн засгийн төслүүдийг батлуулахаар бэлтгэл ажил хангагдаж байгаа гэж төслийн зохицуулагчдын зүгээс мэдээлэл өглөө. За үндсэндээ бидний энэ воркшопыг зохион байгуулж байгаа үндсэн 3 зорилго байгаа. Нэг нь болохоор гэр хорол буюу гэр суурьшилд амьдарч байгаа хүмүүсийг хот төлөлд ямар ажил багталтай байд юм бэ? Дээрэс нь иргэд хот төлөлтийн энэ үйл ажиллагаанд ямар байдлаар оролцож болох юм бэ гэдэг талыг сурчлах. Хоёрдугаарт архитектор мэрэгчлэр төгсөж байгаа, хот төлөлт мэрэгчлэр төгсөж байгаа оюутнуудад маань гэр хорооллыг дахин төлөх энэ асуудлыг чухалчлан авч үзэх нь чухал асуудал юм а гэдгийг сурчлах. Тэр оюутнуудыг дараа дараагийн хэсэгчлэн ерөнхийлөгөнүүд дээр ажиллах бэлтгэлтэй болно төлөвшүүлэх. Сургуулийг төгсөөд гарч байгаа мэрэгчлэн оюутнууд маань болохоор ерөнхийдөө онлайн төвшөнд мэдлэгтэй ерөнхийдөө обиум төлөх тийм хүч чиглэлээр төгсөж гардаг. Сургалт Баян Ушуу дэд төв барьсан бизнес инкубатор сургалтын төвд энэ оны 8-р сарын 5-наас 10-ны хооронд зохион байгуулагдах юм. Эхний ээлжийн оюутан залуусыг сонгон зөвхөн онол бус практик дээр суурилсан боловсрол олгох мөн төслийн хүрээнд болон нийслэл хотын хүрээнд эрдэмтэн судлаачдын санал сэтгэгдлийг ажлын явцад сонсч харилцан уялдаатай ажиллах алхмыг Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төсөл анхлан эхлүүлээд байгаа нь юм а.